Цахилах гөрөөс мэт он сарууд нисэлцсээр цаг хугацааны онгоц 12 дугаар сар дээр ирлээ. Шил болор шиг тунгалаг өдөр хоногуд ээлэхээр сэтгэлд уян дуу эгшгэрэн шинэ жил гэж тагтны цонхон дээр цангаар таталжхаад ширвэлэг одод алиархан анивчих нь бодолд ажиглагдана. Тоонор шургалах үүрийн гэгээ болжморын дуутай ханилсан тунгалаг эрүү шүлэг ховлон сормуусан дээрмийн сэрнэ. Ариун тунгалаг ийм үүрээр наравчин дээрээ зогсчхоод анир холыг бараалахад айсуй маргааш яг л ийм гэгээн үнэн харагдана. Ямар сайхан юм бэ? Өглөө болж байна. Ямар сайхан юм бэ? Шинэ эхэлж байна. Яг л ийм шинэ эхлэлтийг бид хүлээж байсан юм байна. Ялалтын урай шиг шинэ аяллыг бид хүсэж байсан юм байна. Өглөө яг л бэлэг шиг юм аа. Өөрийн шинэ он шагнал шиг юм аа.